Тэгээ би өнгөрсөн хавар болохоор нэг залуутай үерхэж хэлсэн. Тэгээд анх танилцсан төв нь болохоор би ингээд сомын төв, соёлын төвд очилдуулдаг гэсэн орой. Тэгээд дуулаад бүжигэн таяа ороо тараа явхад яг араас дуудаад идэв гэсэн. Тэгээд request ирсэн байсан. Тэрнийх анзаардгүй байсан чи сүүл тараад байхад тэр залуу хүн байсан юм лээ. Тэгээд request-ийг аваад уулцсан чи би ингээд уулзах явц таах уулзахтай нөө морин дуртай гэж хэлжсэн. Би дүүл мэр уйдагчтай сумын алдарт уяач мөн чи өөрийгөө танилцуулаа. Тэгээд мориныхоо зүжин дээр аваачаад нэг моринуудаа харуулаад энэ бор мэр чи энэ бор мэртэй адилхан байна штэ энэ тэргээд юст ямар сэнд мэдрэмжгүй юм бэ гэж боддог байсан. Тэгээд сүүлдээ наваг морин дуртай болохоор ажил таарсан дуудаад тэгээ морь унуулдаг гэсэн хонгор халдсан морь гэж чи энэ морийг аваарай би чамд хардаг өгнө чи байрныхаа үрдэнд тижээгэрээ энэ төр гэд ярьдаг гэсэн. Харилцаа жоохон хүн дээрөө дэрсэн би нөгөө зуны бэлтгэд явжсэн тэр болохоор зун наадмын үеэр яг 6 насны морь ууж ийна гэд холдоод ирсэн чи ингээд би бас жоохон сүлжээ уу газар очисон яг сүлжээ оронгууд л ингээд уцаар ярих гал видео кол мол хийх гэл тэнгүүт ерөөсөө нэг холбоогүй болцсон байсан. Тэгээ нотог буцаад яг нотогтаа очисон чинь чи ягаад ингэ хариу ярих болохгүй юм уцмц чи ягаа холбогдохгүй юм бэ гээд өөр дугаараас над руу нэг залгаад уулз юм уулз игээд бахан тэгээд утсан чи би нэг утсаа игээд таргын нүхэнд алдцаа гээд тэнэг хүн урж байгаа юм шиг тэгчихсэн хамт айлд очдог байхгүй хөдөөний тэгээд тэр айлдаа очисон чи игээд танай хүн чи чамаас өөр өхөн гээд дагуулаа явжсан гээд сонссон тэгээд өөртөө ярилцсад болохоор ер нь бол үнэн байсан тэгээд морьныхаа хайжгаараас нэг өөр охин өхөө уяад тэвэждэг гэсэн болохоор ганцхан миний хүч болохоор тэгээд ерөнхийдөө хоёлаа болио ингээд мөр тус тусынхаа замыг хуёо гэдэг би иргэд хотод ирсэн нэг юм түүх юм аа. Тэгээд нөгөө 6 настай морь ууж ийн гэсэн тэр нь тэр охин л байсан юм билээ л дээ. Тэгээд олон хүмүүс битэн ингэж гомдоогоорой яг морь л уяарэ гэж хэлээ да. За баярлалаа.